За, юу байцгаана, guys? Шинэ YouTuber байна. Тэгээд миний YouTube дээр хамгийн анхны бичлэг. Тэгээд өнөөдөр тэгээд хэдүүлээ шинэ бичлэгээр явуулсан. Тэгээд би цаашдаа бичлэг оруулаад сайн юу ягаа чанартай болгоод оруулна. Энэ бичлэгээр хэдүүлээ юу хийх вэ гэвэл юу яана? Нэг цуврал эхлүүлнэ. Grow Garden. Тэгэхээр Grow Garden-ыг нэг тоглож үзье заяа, нэг тоглоом л байсан нэг. Тэг би нэг орж л үзсэн дээ. Байж би энэ өөрийнхөө аккаунтаас гараадах юм. Тэгэхгүй бол юу яах хэрэгтэй. Би нэг ер нь бол би найзын аккаунтыг авчихсан. Тэгээд найз маань Grow Garden тоглочихсон байсан. Тэгэхээр би шинэ аккаунт нээгээд тоглоно гэсэн үг. За тэгэл нэг энэ дээр л орчихъё дөө. Найзаас аккаунтыг зээлээд тоглосон. Тэгээд би тоглоогүй, нөгөө найзаас аккаунтыг зээлээд тэгээд нөгөө Blox Fruit амар авсан юм л та. За тийм, тэгээд энэ Grow Garden байна. За, тоглож үзье. Тоглож үзье. Тэгээд нөө нэг дээр манай дээр бараг одоо маргааш нөгөө лака авна гэсэн болохоор. За, тэгээд нэг юм байна. За, нэг шинээр эхэлчихлээ да. За. Яа, энэ хараа ямар юм бэ те. Би бас нэг хоёр бичлэг нэг үзсэн л дээ. Ер нь бол ойлгомжтой эцүү байх юм бичлэг үзсэн. Тэгэхээр би одоо мэднэ гэсэн үг. Тэгэхээр би одоо нэг яваад орохгүй эсвэл аргагүй тэ зүгээр. За, ингээд болоо үстэй. Тэгэхээр би бас тэгээд өөрөө тоглож үзнэ. Бичлэг үзсэн болохоор тоглоход амар хэцүү байх. Мэдэхгүй нэг би бас тэг бүр цаадах юмнуудыг бол мэдэхгүй. Тэгээд ингээд ярьчих. Тэгээд план. Yes, план. Тэгээ шууд аваад тэгээд нэг юм аваад тэгэхээр болж Ой, энэ амар ой гац ой гац болж. Яа, гацаж эхэлж байгаа чинь. Чи яа гацах вэ? Вай, гацхгүй bro. 32 доллар. Наа, наа 32 доллар. Наа. Яаж хөгжих болоо? Энэ серверт бол их гоё garden тэй хүн алгаа. Гоё garden тэй хүн тэр шордон гэж. Тэг юу гэсэн ч үгүй те. За, мэдэхгүй ямар ч энийг ургах юм лээ. Ургаарай, ургаарай. За, би ер нь та нартай тэгээд ургатлаа. Ургасных нь дараа болчих. За, түр кат. Түр кат. За. Нөгөө carrot нь авчлаа. Ургацсан. За, би тэгээд одоо сайхан ер нь бол за, яг 50, оо яг 50 гоё яг 50. Яг 50 болсон. Эндээс нэг авчлаа. За. Ингээд одоо ингээд за. Энийг ингээд тариал. Тариална. Тэрнээс өмнө хүмүүсийн garden гэх сонирхох за болио болио. Summer 18 минут, за. За, энийг аюудаас нэг юм гуйж үзэхгүй помидор модор. Оюу, энэ бүр авокадос тарьсан байх юм. Фүү, энэ бүр амар. Энэ юу вэ? Энэ юу вэ? What the fuck? Энэ гуйж үзье. За, энэ гуйж үзнэ. Please help me. Please help me. Please help me. Энийг гуйж үзнэ. How? I need I'm new bro. Please fruit. Okay. Okay. Яаж яаж бичиж вэ? Илүү буруу чи надад нэг хэрэггүй жоох ч гэсэн юм өгчөөч. Чиний гад чих гоё харагдаад байна шиг. Би босгүй бол босож магадгүй шүү гад гэж нэ. Одоо нэг pet өгчөөч. Надад чи надад өгчөөч дээ, pet өгчөөч дээ. Ямар гоё. Please bro, please. Please my bro, please, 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 please. Надад watermelon? It's watermelon? What? This guy? What? This guy. Энэ guy надад өгөх юм дөө? What? Watermelon, bro. Oh, тийм бил. Yeah. Thank you, brothers. Thank you, brothers. Thank you, brothers. Oh, chill. Oh, юу бэ? Oh, egg, egg, it's egg. What the? You bo, thank you. Зүгээр нэг хүний garden дээр очсон шодож авчихсан баах юм. Тэгээд гац pet авчи тарьчих. Тарьчих. Энийг бас энэ flower set байсан юм байж тээ. За би тийм би юм ялгадгүй нас юм. За. Алив. Ээ 10,000 төгрөг болчлоо. Шууд 10,000 болчлоо. Ямар гоё юм бэ. Энэ ямар гоё юм бэ те. За ингээл ер нь гоё тоглоом байна. За одоо ингээд тийм те. Ингээд ер нь л явах юм шиг байна те. За одоо шүү дээ гоё тоглоом шүү дээ. Бүгдийг ав. Оо аваа надад. Ямар ингээд нараас юу аваарай зөө та нар шид аваарай мэдүү. За тэгээд жоохон эмх цэгцтэй тарихгүй бол за угаасаа тэгэл яа харин за carrot тарьчих. За ингээд ер нь бол ингээд ер нь garden гарах ээ тэ шинэ seed гарсан гэж байна. За ургацаа тарина. Сайхан ургацаа тарина. Тэгэхээр тэгээд сайхан ургацаа тарина. За blueberry бас тарьчих. Blueberry-г strawberry хажуу тарихгүй. Тэгэхээр жоохон заваарсан юм болох байхаа. Ингээд тарьчих. What is this, bro? Oh, thank you guys. Хүний юм авснаа thank you гэж биш шүү дээ. Ой ой та чи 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 тарцгаая. Seed seed. Аа нэ гоё seed авлаа. Одоо би ингээд аймар баян хүнтэй болчихвол нэр надад баян хүн юм өгөх юм бол гэж. Тийм бол би бараг зарах юм бол эдээс яваад шүү дээ. Тэгээд ер нь бол бараг тэ тэ одоо ойлгож байгаа шүү дээ. Энэ яг юу хийгээд what? What the fuck? Чи юу хийгээд байгаа bro? Тэр шавраар баагаад байгаа юм та. What the fuck? Чи юу вэ bro? Наадах боль миний наад. Ой чи болоо чи чидүүн бэ ямар. Хүш наа чи юу л юу вэ? Чи юу зэрэг? What? Oh, thank you, bro. Oh, this guy миний за. Чи миний юм босчих гээд байгаа юм. What? Чи дээр нь баагаад байгаа юм уу шин? Яагаад дээр нь баагаад байгаа чи сайн тийм хүн юм өгч байгаа. Хүн зүгээр нэг балтаж гаргаж ирж байгаа юм болов уу мэдэхгүй байх зүгээр баагаад байгаа юм шиг шат би л авч байгаа тийм байх. За тэгэхээр а энэ хараа юу вэ энэ хараа what the fuck чи pet хийж чи юу чи нас чи хэдийн чи ер нь чи хэдэн настай чиний мэдээлэл 4 настай би тэгээд хоолны за мэдэхгүй энэ миний сайн мэдэхгүй. За. Чи надад дахиад юм уу? Дахиад юм өгнө гэж байх уу bro? Тийм дорцсон те. Хүнээс юм авсаргаа сурцсан дорцсон гэсэн. За ер нь өөрсдөө ер нь амьдралтай хүн болохоор өөр сервер олъё гэж бодсон гэсэн чинь. За тэгэхээр штэ одоо эдрийг сайхан аваа зарна гэж юм чинь. Тэгээд за сайхан эдрийг аваа зарна марна гэдэг юм чинь. Авчих. Хэдий үлдээчих дөө. За болно болно болно. Эндээс ав. За эдрийг зарна хэд болох харъя. Let's go. Аа, наалта чи ямар муухай гээ юу. За тэгээ. Нэ. Nine. Нэ. Нэ тэр career мэдэхгүй ярьтаж нэг юм байна. What the oh my god, энэ юу вэ? 50 хэрэг. Common мөртлөө 50 мянга. Наа. What the 15 сая. Oh my. За боли боли, би энэ чинь харах юм бол зүрхээр явах юм байна лээ. Тэгээ зүрхээр явах юм байна уу? Энэ чинь харах юм бол би зүрхээр явах юм байна уу? Би нэр гэсэн зүрхээр явах болоо одоо баг. За. За эдрээс нэг нэгээс авна гэдэг байгаа шаа. Авна гэдэг carrot бүгдийг ав. Бүгдийг авчи. Nice. Бүгдийг авчи юу. Аль энэ энд урах чи юу. Ямар устдаагүй яаж урах вэ би? Тэнэг байна тийм, устдаагүй байж яаж урга мууч гэх юм. Болчлоо, сайн боллоо. Тэгэхээр энэ петиг ямар ажил хийхгүй чи юу хийгээд байгаа бэ чи ёо. Том болчоод хүний хоолны сулгах гэж байгаа юм билээ энэ чи. Хогийн шал хэрэггүй хоолны сав тавьчихж байгаа. Нэг хоолны сав, шал хэрэггүй хоолны сав тавьчихсан. Гайхалч нөгөөт нь тэгээд алга болчих вий дээ. Муулчихсан чи алга болоо нах үү дээ. Hello, sell my inventory. Эй, эй, эй. Юу бэ чи энэ дээр лайк дарч. Энэ надад бас тусалсан болохоор лайк дарч. Аа, чи чи Монгол гэд бичээд үзье. Хаана? What? What are you doing here, bro? Чи хаач уу? Where is the guy? Okay, чи Монгол уу гэд бичиж эхлэв. Монгол бол чи бичлэгийн дотор байна гэд хэлэх гэсэн юм бас. За байж. Оо, watermelon seed? Авна шүү дээ, яа. Авалгүй яах вэ? Тийм, watermelon одоо энэ watermelon чи бас гайгүй үнэд ордог юм шиг л шүү дээ. Мэдэхгүй л шүү дээ. За ингэ шиг аймар тэнэгтэй бүр. За за за. Бүгдийг аваа. Тэгээ харин 2000 төгрөг. Тэгээ 2000 төгрөг ороод мөрөөд. What the fuck, чи юу вэ? Чи тариач биз дээ. Юу энэ бүр юу вэ? Чи бүр сахлаа авахгүй юм шиг. Чи сахлаа хустын хошго. Тийм тийм. Тоглоом зүгээр. Аа чи за тэгээд ер нь бол нэг ийм бичлэг орох байх. Тэгэхээр штэ, за одоо ер нь бол тэгээд за ер нь бол одоо манайх би за тэгээд энэ бичлэгийг үзсэн та нарт баярлалаа. Зөв Grow Garden гэдэг тоглоомыг танилцуулга. Тэгээд би гоё одоохондоо нэг тогломооргүй байна. Хэрвээ гоё санагдвал тоглоё. Та нар тэгээд гарахаас өмнө лайк sub дараа гараарай. Тэгээд энэ бичлэгийг хийх гэж бараг нэг хэдэн минут, хэдэн цаг edit гэж бас нэг хэдэн ер нь бол сэтгэл шингэсэн тийм юм нэг юм гоё биш гоё ч гэж дээ, сэтгэл шингэсэн ер нь бол аймар цаг цаваа зарцуулсан тийм видео болж байгаа шүү. Тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэн та нарт баярлалаа. Тэгээд цаашаа бас гоё гоё бичлэг орно. Тэгээд та нар бас юу тогломоор коммент хэсэгт өөрийнхөө сэтгэгдлийг бичээрэй. За тэгээд баяртай guys. Screen record дуусгая да. Bye guys.